Гэтэл орон нутгийн сонгуулийн хуулийг нэг жилийн өмнө өөрчилж болохгүй гээд 10-20 онд батлсан. Энэ хуулийн өөрчлөлтийг хийжээж бид нэр өөрчлөлтийг нэхгүй болохгүй байна. 10 дугаар сарын 15-нд сонгуул болсон юм билээ. Орон нутгийн сонгуул. Тэгэхээр нөгөөдөр мө 2 өдрийн дараа дуусчих байгаа байхгүй нэг хугацаа. Гэтэл орон нутгийн сонгуулийн хуулинд чинь Батсүр гишүүн өөр юмэрж болохгүй л дээ. Зардал бууруулах зайлшгүй шаардлагатай байгаа. Зардал бууруулах. Зардал бууруулах зайлшгүй шаардлагатай байгаа. Бид нар их хурдтай сонгуульдаар зардал бууруулсан. Тэр олон орон нутгийн сонгуульд нэр дэвшчихсэн нэг самбартаа байхаас эхлээд чи зардлыг бууруулах хэрэгтэй байгаа шүү дээ. Сонгогчд бид нар энийг л хүсэж байгаа. Нэг хүнсийн төлөөллийг нэмэгдүүлнэ гэж бид нар орцсон. Тэрийг нэмэгдүүлэх шаардлагатай. Орон нутгийн сонгуулийн хувьд чи 20% явж байгаа шүү дээ. Нэг хүнсийн төлөөлөл чинь энийг нэмэгдүүлэх хэрэгтэй байгаа даа. Улсын хурлын сонгуулийн холимп тогтолцоонд оруулсан. Орон нутгийн сонгуулийн холимп тогтолцоо байх үгүй юу гэдгийг их хурлаар ярьж хаглах хэрэгтэй болж байгаа. Энэ мэдчлэнгийн бид нэр улсын хурлаар улсын хурлын сонгуулийн хуулинд орсон зарим өөрчлөлтийг орон нутгийн сонгуулийн хуулинд тусах зайлшгүй шаардлага үүсгэсэн байхгүй юу? Одоо сонгуул боллоо гэдэг хуучин хуулиараа нэг хүнсийн төлөөлөл чи 20% байгаа шүү дээ. 20% байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь мэдээж одоо зүгээр эмгтээчүүдийн бүлэг ч юм уу энийг эсрэг үзэлцэл эхэллээ шүү дээ. Гэтэл оруулах зайлшгүй шаардлага байгаа байхгүй. Энэ үднээс нь бид 6 сар гэдэг хугацаа болгох гээд байгаа юм аа. Яагаад гэвэл би хэлж 10 сарын 15-нд дуусчихж байгаа юм аа. А гэхдээ бид нэр он гаргахгүй. 12 дуусрын 31 гэхэд орон нутгийн сонгуулийн хуулийг хилдэж батал дуусгана гэдэг ийм л зорилттой байгаа. Тэг. Тэгэхээр бид нар ийм хугацаа шахагдсан учраас энэ 6 сар гэдэг энэ хуулийн төслийг манай их хурлын гишүүд өргөн барьж оруулж ирж байгаа юм аа. Тийм учраас бол их хурлын сонгуулийн хуулинд орцсон үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр орцсон тэр зарчмуудыг бид нар сонгуулийн хуулинд тусгахыг гэж ингэж л үзэж байгаа асуудал байгаа юм. Бисе эмгтээчүүдийн код эхэлсэн шүү дээ гарнаа гэж. Гэх мэтчлэнгийн ийм нэлээд олон асуудлууд байгаа. Зардал бууруулахтай холбоотой гэдэг. Тийм учраас бол энэ сонгуулийн хуулийг дэмжиж хэрэг та бүдээс хүсээ. А 12 дугаар сарын 31 гэхэд бол сонгуулийн хуулийг одоо орон нутгийн сонгуулийн хуулийг батлана гэдэг ийм л чиглэлтэй явж байгаа. За одоо Дашнамын гам бодох шүү.